Сайн байцгаана уу та Балер өдрөг подкастын Окоди Ори Experience-ийг сонсч байна. Өнөөдөр хүм болгон өөрийнхөө хүсэж буй тэр мөрөөдлийг биелүүлэх, тэр хүсэж буй амьдралыг бий болгох бүрэн боломжтой гэдэгт итгэдэг хүн байна. Тэр энэ подкастерыг дамжуулж би яг тэр мөрөөдлийг бий болгох, яг тэр амжилтыг бий болгох өөртөө болон иргэн тойрны хүмүүстэй харж буй сургамжууд, туршилтуудыг та бүхэнтэй хуваалцахыг зорддог байна. За сайн байцгаана уу бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд Окоди Орио Экспириенсийн шин дугаар та бүхэнд хүрч байна. Өнөөдрийн сэдв гарчиг хараад бас жоохон аюу сүртэй санагдсан байх. Тэгтээ энэ асуултанд олон удаа хариулах гэж явуулчихсан, олон удаа янз янзаар хариулж байсан. Одоо тэгээд өнөөдрийн байдлаар буюу 2020 оны 8 сарын 29-ний байдлаар би 35 настай хүнийхээ хувьд энэ асуултанд хамгийн сүүлийн байдлаар хариулж байгаа зүйл нь тийм ээ. Асуулт нь болохоор юм. Та ер нь амьдралдаа ямар нэг юм дээр харамсдаг уу? Хэрвээ та цаг хугацааг ухрааж болох бол юуг ондоогоор хийх байсан бэ? Саяхны болтол би айгүй санаж байна. Би 30 хүртлээ шүү. За, магадгүй 20 эд хүртлээ энэ асуултанд юу гэж хариулдаг байсан гэхэлэр харамсах юм алга гэж айгүй харамсдаа ярьдаг байсан. Тэгээ тэрэн дотор нэг хэд хэдэн зүйл орж байгаа. Нэг нь болохоор хэдийгээр миний амьдрал өөрөө одоо харамсах юмгүй тийм муу зүйл тохиолдоогүй гэж байгаа биш ч гэсэн. Одоо хэрвээ таид миний өөрөөр подкастыг сонсчихсан бол би энэ хувийн амьдралын юм ин тэнд ингээд давс шиг жоохон цацаа явчихсан байгаа тийм. Тэгтээ ингээд 13 настайгаас ахгуулаад амьдралдаа тулгарч исэн хамгийн том одоо зовур зовлон мэдэрч исэн. За тэгээ тэрнээс хойш явсаар байгаа янз янзын юм хүн л болохоор мэдээч хэрэг бид нар дандаа дэше байхгүй доошо янз янзын юм туулж амьдэрж үтсэн хүний хувьд хэрвээ би ухарсан цагаа эргэж хараад тэр нэг юм өөрөөр хийчих байх юмсан тэр үед нэг өөр сонголт гаргачих юмсан гих мэтэр мэдээч хэрэг харамсахаар эргэж хараад тэрийг би арай ондоогоор арай дээрээр хийж болох байсан уу гэд зөвхөн тэгж тухайн сонголтын тухай бодох юм бол мэдээж магадгүй байсан байж магадгүй. Тэр би самгийн 20-ийдтэй хүртлээ миний нэг ярьдаг байсан юм. Би нэг 10 жилээ төгсчөөд Болгарт байдаг Америкийн их сургуулийн шалгалтанд бэлтгэхдээ би хангалттай бэлдэг үгээсээ болоод нэг өлөө, хоёр хоногоор ч өлөө яг ингээд тасдагдаад тэгээ бүтэн тэтгэлэгтэй тим програмыг алдчих байсан. Тэгээ би давтаагүй да биш тэрэнд нэг өөр програмд буюу тэр үед нэг Казахстан явдаг ч юм нэг өөр програмд өөрөө анхаарлыг илүү өгсөн байсан. Тэр нэг нөхцөлийг би айгүй удаан бодож исэн жишээ байдгийн. Олон удаа би тухай тэр яг энэ асуулт гарч ирэхэд хэлэж исэн зүйл нь за тэр байсан байж магадгүй гэж ярьж байгаа зүйл. А сүүлд нь болохоор яа харахгүй нэг жоохон юмний утга учирыг ойлгож эхэлсэний хойно гэж хэлж болох юм ааш. Би юу гэж ойлгож эхэлсэн бэ гэхээр миний амьдрал гарсан цэг болгон одоо би ингээ яг ингээ эргээд харангуут амьдралдаа гарсан цэг болгон энэ ажлаас халагдчих байсан байдал энэ нэг сонголтыг хийсэн байдал энэ нэг бүсгүүтээ суух шахсан байдал гэх мэт тэр цэг болгоно амьдрал дээр дахиад нэг сэрэ шиг тийм ээ өөр замналыг би болгоо тэгээ тэнчэнээс үүдээд өнөөгийн би болсон гэдгийг үнэхээр итгэж эхлээд тэгээд хэсэг хугацаанд миний хэлдэг байсан хариулт нь оо надаа амьдралд ерөөсөө эргэж хараад харамсаад байх нэгт болохоор юу ч байхгүй байна. Хоёрт нь болохоор би өмнө нь хийсэн сонголтууд аймаг үйлдэлээ ямарч өөрөөр хийхгүй гэдэгт бол аюу хитгийч эхэлсэн. Тэгээ энийг ингээд би ингээ хэлэнгууд яг та энэ миний подкастыг сонсож байгаа хүний хувьд саяхан ингээд амьдралдаа нэг алдаа гаргацсан байсан байж магадгүй. Эсвэл одоо болтол нэг тархины чаар зүрхэн чинь өвдөлт болоод мэдрэгцэн хിവэрэ байгаа үйл явдал шийдвэр зам амьдрал чинь байж магадгүй. Би тэрийг үгүйсэхгүй байх хүн болгонд нэг тийм байга. Надад ч гэсэн хэрвээ эргэж хараад тухайн цэгүүдийг харах юм бол тийм мөчүүд байгаа. Гэхдээ өнөөдрийн асуулт чинь болохоор өнөөдөр миний асууж байгаа асуулт нь болохоор та эргэж хараад харамсч байгаа зүйл байна уу гэж. Хэрвээ та тэр харамсал гэдэг зүйлийг зүгээр л өнөөдөр
амьдралыг нэг гоё ингээд дүгнэж хараад бодлын дасгал хийх метр ажиглахгүй, ашиглахгүй. Тэрнийхөө оронд харин тэрэнд харамсаад, харамсал нь өөрө шаналл болж хувираад, шаналл нь өөрө стресс болж хувираад. За тэгээд огтхгүй ихэнх хүмүүс миний нэг өмнө гарч ирсэн подкастер түүхээрээ ирээдүгэ барьцаалаад эхэлдэг. Хэрвээ та өмнө нь гарсан тэр харамсалтай цэгүүдийг тийм юм болгож хувиргаад буюу өнөөдөр гэдэг цаг ирээдү гэдэг цаг руу нөлөөлүүлээд байх юм бол би танд юу гэж зөвлөж гэнэ вэ гэхээр энэ асуудлыгаа нэгт болохоор шархлааг нэг мөсөн эмчилж алга болох. Хоёрт нь болохоор let go. Хэрвээ та эмчлээд явуулж чадах юм бол нэг зүйл энэ өнгөрсөн цаг юм өнгөрсөндөө л гэдгийг ойлгох бол. Тэгээ нэг юм их сануулмаар. Eckhart Tolle гэд хүний бичсэн ном байдаг. Одоо цагийн хүч гэсэн байна. Одоо гэсэн ном. Power of now гэсэн. Тэр ном дээр нэг яригддаг санаа. Тэгээ энэ санаа зөвхөн Eckhart Tolle чирдэг олон хүний ярьдаг санаа чинь. Бид нарт байдаг цорын ганц бодит цаг бол одоо цаг л байна. Өнгөрсөн цаг аль хэдийн үдэд алхуулсан ирээдүй арай ирээгүй байна. Өнөөдөр бидний сонголт, өнөөдөр бидний мэдрэх боломжтой, өнөөдөр бид нар шийдвэр гарах боломжтой, үйлдэл хийх боломжтой, амьсгал авах боломжтой тэр цаг бол одоо цаг л. Тэгэхээр бид нар угаасаа тэр өнгөрч үтсэн тэр цагийг бодоод шаналснараа юугч нэгэнтээ өөрчилж чадахгүйгээс хойш тэр шарахыг аль болохоор зүрх болон толгоондоо имчлээ. Тэгээд бодит цаг болох одоо цаг дээрээ хөдүүлээ. Анхаарч эхлэе гэсэн санаа яриад байгаа шүү. Энэ нь эрүүл мэнд чинь хамаагүй дээр. Харамсал гэдэг зүйл эрүүл мэндэд ер нь бол хэрэгтэй зүйл шүү. Харамсал гэдэг маань шаналл болж хуурж байгаа. Шаналл гэдэг чинь өөрөө нэг хэцүү юм нь юу байдг вэ гэхээр бодит би физиологийн өөрчлөлтийг таны дотор бий болгодог зүйл байна. Стрессийн жижиг хувилбар гэж хэлж болох. Тэгээд ирэхээр бид нар яадаг вэ гэхээр яг тэр дотор гарч байгаа бодол, дотор гарч байгаа мэдрэмжээсээ болоод яг одоо хийх ч байгаа дараачийн 1 минутын 1 цагийнхаа үйлдэлийн сонголтын дээр гормоны баланс күүгээрэ орж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм ч болохоор бид нар энэ өмнө нь гарсан шархлаануудыг хэрэв үнэхээр та эргэж хараад үнэхээр харамсч байгаа зүйлүүд байгаад үнэхээр таны зүрхийг өвтөгдөг тийм сонголтууд, тийм мөчүүд амьдралд үлдчихсэн тэгээ тэр чинь ингээд зөөр болгоод байж байгаа бол би таад юу ямар зүйлийг санал болгож байна вэ гэхээр хэдүүлээ энийг нүүрт тулж эмчлэх хэрэгтэй гэсэн санаа ярьж байна. Миний хувьд өмнө нь сэтгэл зүйчтэй уулзж байсан. Тэгээ олон жил би сэтгэл зүйчтэй уулзаагүй байсан. Одоо би саяхнаас дахиад эргээд сэтгэл зүйчтэй уулзаж эхэлсэн. Өөрөө өнцгөөс ярангууд миний амьдрал болсон зарим нэг томоохон сөрөг үйл явдлууд маань би олон жил тэрийг эмчилсэн болсон шаналл байхгүй гэж бодож байсан зүйл маань сайн ухаагүй сайн болж чадсан буюу жинкнээсээ мөн сэтгэлээсээ эмчилж чадаагүй явдал байсан болж таарсан. Тэгээ одоо миний нэг мэдж байгаа зүйл нь юу вэ гэхээр энэ өнгөрсөн явдал өнгөрсөн цагийн тэр үйлдэлүүд, тэр харамслууд, тэр зүйлүүд маань дахин дахин сөхөгдөж гарч ирдэг. Бид нэр тарихаа, бид нэр сэтгэл зүгээ, бид нэр өөрийгөө байнга эрүүл байлгахгүй л бол тэр шарах чинь, дээр үд байсан шарах чинь буцаж заримдаа өвдөж задардагтай яг л айтлан хүний тарих юм эмзэг зүйл байдаг. Тэмч болохоор одоо би нэг шийдэж байгаа зүйл нь би ер нь бол одоо хидийгээр ойрын хугацаанд сэтгэл зүйчтэйгээ ажиллаад өөрийнхөө янз бүрийн тэр өмнө нь байсан асуудлуудыг сөхөж хараад тэгээ эмчлэх гэж оролдоно. Тэгээд эмчилнэ. Аа тэгээ эмчилсэнийхээ дараа яах вэ? Би дахиад магадгүй ирээдүйд дахиад тэр хүмүүстэй уулзна. Тэгээ яаж би дахин дахин зүгээр өвчнийг алга болгочоо тайвшрах биш
эмчилсэнийхээ дараа яаж би дахин дахин харамсалгүй амьдралтай болохын тулд дахин дахин тэрийг цэвэрлэж, угааж, эрүүл байлгах тэр шархыг би арчилж байх ёстой гэдгийг ойлгож байна. Тэр одоо миний төсөөлөж байгаа зүйл нь бол би айгуул тэгээд ирэх жилүүдтэй яг л өнөөдөр бид нар эмчид нэг жилдээ нэгээс хоёр удаа бүхэн биений шалгалт өгөөд өөрийнхөө эрүүл мэндийг дүгндэх шиг сэтгэл зүйчтэй ч гэсэн тэгж уулзч байна гэдэгтээ өөрөө одоо өөртөө одоо хэлж эхлээд тэгээд энэ зөв алхам байна гэдгийг ойлгож эхлээд байна. Болдог зүйл нь юу вэ гэхээр та Ализийн амьдралд хамаагүй өөр төвшний амжилт ололтыг олдог болдог. Олон мундаг хүмүүс амьдралынхаа яг нэг цэг дээр ирээ гацаад байдаг. Яагаад гэвэл яг тэр цэг дээр тэр хүнд дотоод мэдрэмжийн хүндрэл учруулж байгаа. Тэгэн гот өмнө нь зогтддаг байсан тэр цэг дээр ирээд өмнө нь сэтгэлээ яг тийм хүнд өвчний үед давч чаддгүй байсан хүн болохоор яг тэнчэнэ очил тэнчэнээс бууж өгөөл буцдаг. Хэрвээ та эрүүл мэндээ өөрийнхөө өнгөрсөн тэр шархлааг үнэнхээр бодтогоор эмчилж чадаад энэний эсрэг өөрийн хүчтэй давн туулдаг тэнхээтэй арга барилтай болчих юм бол одоо энэ хүмүүс маань дараачийн төвшний амжилт олтыг амьдралтаа бий болгоно. Хүн болгоны тэр нэг цэг нь байгаа. Тэр нэг эрүүл мэнд сэтгэл зүйн зүйл гэдэг чинь зүгээр л нэг юм нэг өнгөрсөн зүйлээ харангуйтаа би амьдралдаа ийм юм харамсаж яах гэж яриад өнгөрч байгаа зүйл биш. Энэ чинь зүгээр л нэг хүнтэй ярихаараа сэтгэл зүйнхээ хувьд эрүүл ярчаад байдаг зүйл биш. Энэ чинь таны амьдралын ололтын бүр чухал суурь хэсэг. Энэ чинь таны мөнгө олох чадварыг чинь суурь хэсэг. Энэ чинь таны мэдлэг олох, карьера хөгжүүлэх, сургуульдаа илүү сайн дүн авах гэхмэд бүх зүйл нь чинь нөлөөлөх суурь хэсэг гэдгийг ойлгох. Тийм болохоор энийг тойрж явж болохгүй. Заавал дундуур нь дайран өнгөрөх ёстой зүйл. За тэгээд харангуут одоо би амьдралдаа юуг өөрөөр хийх байсан бэ? Би бол амьдралдаа одоо олон зүйлийг өөрөөр хийхгүй байх байсан. Яг л тэр хийсэн зүйлүүд маань өнөөдөр намайг энд сууж байгаа. Энийг ярьж буй, энийг бодож буй ийм амьдралд байгаа. Энэ нөхцөл, энэ хувилбарыг би болгосон. Миний эргэн тойрны жаахан байх үеийн амьдрал дээр манай ээж аав хоёр маань өөр сонголт хийчихсэн байгаасай гэж хүсэж гэнэ үү? Арай нэг өөр зүйлийг харсан байгаасай гэж хүсэж гэнэ үү? Хүсэлгүй яах вэ? Гэхдээ яг л адилхан бид нар төвхтэй систем гэдэг зүйлд амьдарч байгаагийн хойно тэмцээ гаргасан нэг алхмын өөрчлөлт болгон бүх зүйлийг өөрчлөх боломжтой гэдэг утгаараа би дахиад адилхан өнгөрсөн цаг дээрээ би юу ч өөрчлөхгүй гэж хэл. Гэхдээ илүү жоохон практик тал руу ярих юм бол би харин зүгээр хувь хүнийхээ хувьд өнөөдөр би юу хийж байсан бол гоё вэ гэж хэлэх юм бол би арай залуугаасаа номонд илүүх ороод хөшөөх мэдлгийг сордог хүн эртнээс эхэлжгүй яавдаа гэж жаахан хальт харамслаа. Гэхдээ яг нөгөөтөлд нь тийм магадгүй хийгээгүй байсан болохоор өнөөдөр бас яг ингэж хурдтайгаар ингэж өсвөлэн дайрж байгаа болов гэж бодож байна. За anyways. Өнөөдрийн Orchid Experience энэ байла. Та амьдралдаа юунд харамсдаг вэ? Би амьдралдаа юунд харамсдаг вэ гэдэг сэдвийг ярьлаа. Тэгээ хэдүүлээ. Жохон сэтгэл зүй. Амьдралын шархлаа энэ төр гэсэн чухал сэдвийг хөндөх гэж оролдлоо. Хүм болгон дотор тэрийг давн туулах эрч хүч тэнхээ арга барил дотор ч байгаа гэдгийг ойлгоорой. Бид нар бүгдээрээ энийг энэ шархлаануудыг эмчилж чадна. Бид нарт цог байгаа гэдгийг мартаж болохгүй шүү. Найзуудтайгаа яар, ээж автайгаа яар, мэрэгжлийн хүмүүстэй уулз. Тэгэл бид нар болно. Тэгэл хэдлээ. Дуусшгүй тэр яг балиар өдөрхөн итгэл үнэмшилтэй. Ирээдүг хамаагүй сайжруулах боломжтой тийм хүн болч чадна гэдэгт 100 итгэж. Амжилт залгуусаа. Дараагийн подкастаар уулзъя. Баяр та.